За баярлалаа. За ерөнхий сайдын мэдээллийг бас уншиж танилцсан. Гэхдээ одоо мэдээж таны хийж байгаа засгийн газрын ажлыг бүгдийг нь одоо муу мухай болгох бол хийгээгүү гэд яриагүй л дээ. Гэхдээ бодит байдал дээр амьдрал хүндэрч байгаа гэдгтээ та санал нэг байна уу? Жишээлбэл инфляци чинь 14.5% болсон байна. Долларын хаш өнөөдрийн байдлаар 1869 төгрөг болчихлоо. Яг энэ нөхцөлд харьцуулахад төгрөгийн ханш чинь 35 орчим хувиар унаж байна. Бид энэ хооронд цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмж чадахгүй байна. Цаан ч байгаа цалингаараа амьдардаг ард иргэдийн чинь амьдрал хүндрэхэн байна гэдэгтээ та ер нь санал нэгдэж гэнэ үү? Үргэлжил ардын нам ингэж одоо буруу бидний хийж байгаа сайн зүйлийг муу мухай олох гэж харагдуулаад байна гэж ярих юм уу? Та өөрийнхөө хийж байгаа ажил менежментийн хувьд бидний эдийн засгийг одоо хөдөлж удирдах арга барилд маань болохгүй зүйл байна. Энийгээ бол бүгдээрээ ярилцж байгаа шийдэж хийх юм а гэж та бодох юм уу? Бодохгүй хүн юм уу? За ингэж нэг асуумаар байна. Дараагийн нэг санал нь бол та ер нь ингээ ямар нэг хуулийг бол гуйл болгоод тэгэл хүч түрээл бид нэг олон хүн байгаа шүү гэдэгээр асуудлыг шийдвэрлээд явдаг нэг юм муу аргатай болцсон. Танаа одоо олон хүн бүлгийн гишүүд ч гэсэн засгийн газрынхаа ажлыг сайн дэмждэг. Монгол улсын их хурлаар засгийн газрын оруулж ирсэн батлагдаагүй хууль гэж бол бараг байхгүй. Бүгдээрэнгийн дэмжсэн, батлсан байдгийн. Таны өнөөдрийн бидэнд тараасан цаасан дээр ч байна. Ямар олон хуулийг та батлаад одоо шинжилгээ сайжруулад гаргасан чинь а гítэл таны хууль гуйл болоод яагаад хэрэгжиж чаддгүй бэ гэвэл би танд одоо олон зүйлийг хэле. Жишээлбэл 2014 оны төсвийн тодтохлыг та хийх ёстой байсан. Та өнөөдөр бол төсвийн тодтохлоо хийж чадаагүй. Орлогын хэмжээ чинь буурсан. Тэгээд өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалтаа 40-40-ндэр нь тассан. Аймаг орон нутагт очих таны хилээд байгаа тэр орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө чинь очоогүй. Түүнээс болоод аймаг орон нутагт ажил хийсэн хувийн хвшлийн аж ахуй нэгжүүд мөнгө авч чадаагүй. Энэ хоёрын хооронд төр ард түмний итгэлцэл алдагдж байна. Энэ хооронд маргаан үсч байна. Энэ бүхнийг та бодтоогоор дүгнэлт хийгээч. Энд өнөөдөр энд сууж байгаа 76-ад басаад ямар нэг байдлаар та хилүүгээрээ дайч дормжлоод хэрэггүй байна. Энэ болгонд та дүгнэлт хий. Яагаад 14 оны төсөвт та тодтол хийхгүйгээр 15 оны төсвийг өргөн барьж хууль зөрчсөн бэ гэдэг асуудалтай та хариулах хэрэгтэй. За дараа нь та өнөөдөр энэ авч байгаа маш хэмжээний зээлүүд байгаа. Бид нар ажлын хэсэг байгуулагдаад 2015 оны төсөв энэ өргөн барьсан төсөвтэй холбоотой дагаж орж ирсэн хуулиуд дээр ажилласан. Танд бас шаардлага өргүүлсэн. За сайн байна. Та хүлээж аваад тэр татвар нэмэх энэ төр асуудлуудыг бас хасаад оруулж ирсэн гэдээ өнөөдөр мэдгэж байгаа юм шиг байна. Тэгээ биднийг та уншаагүй байсан юм уу гэд. Уншаад танд бас өгсөн сандыг та тэгж ярьж болохгүй шүү. Тэгээ бид нар ийм ийм асуудал дээр та анхаарал хандуулаад ингэчээ гэд танд санал өргүүлсэн. Улсын их хурлын даргад өргүүлсэн. Тэгээ асуудал ингээд голдоргоор л явж гяна гэж бид нар харж байна. Бид сөрөг хүчний үед үүнээс өөр ямар ажлыг яаж хийх юм? Та энийг ойлгож байгаа үстэ. Тийм учраас одоо энэ төсөөс гадуур эргэлдэж байгаа энэ хэмжээнийхээ мөнгийг та дахиад төсвийн гадуур эргэлдүүлэхээр одоо өнөөдрийнхөө төсөвт оруулж ирсэн мэш. Энэ одоо юунд зарцуулагдах юм? Хин энийг хянах юм? Ямар хяналтаагаар явах юм гэдэг асуудлаа та бас энэ дээр нэг хариулаад өгөөч гэж. За дараа нь энэ одоо жил та нэг их олон хүнийг гомдоосон. Энэ бол олон жил ажилласан багш эмч нарын тэтгэмжийг бууруулж, сургууль цэцэрлэгийн багш эмч нар тогооч галч зэрэг жиний ажилтнуудын 5 жил тутамд 36 сарын цалинтай тэнцэх урамшууллыг хуулиар авах ёстой байсныг та шууд зогсоосон. Ийм хуулинд өөрчлөлт ороогүй. Энэ бол та хуулийг зөрчиж байна. Тийм учраас та энэ асуултанд бас хариулж өг. Түүний оронд та энэ эдийн засаг хүнд энэ ядмагхан байгаа эдийн засгаа хэмнэ гэж бодсон юм бол гадаад томилтын зардлаа 1.9 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэхгүй хэмнэхгүй яасан. А та төрийн албан хаагчдын сургалт семинарт өмнөх жилийнхээс 13 тэрбум төгрөгөөр илүү зардал тусгаж байна шүү. Уу та энийгээ хасахгүй яасан. Тэрний хідэн ядарсан төрийн ажил алав хийж төсвийн мөнгөөр амьдардаг тэр хідэн хүнийхээ карманд нь хийж өгөхгүй яасан. Ингээд асуух юм бол бид нар бодтоо маш олон юм их тантай ярмаар байгаамаа. Тийм учраас та энэ асуултуудыг улс төржүүлж яах гэж бичи бодоо. Бодит бидний амьдрал дээр байгаа үнэн бол ийм байна ерөнхийдөө. Тийм учраас асуу.